Монголын үндэсний олон нийтийн телевиз манай бэр реалити шоуны оролцогчийг танилцуулж байна. Сайн байна уу? Би Хана Максин гэдэг. Америкийн нэгдсэн улсын иргэн маань цагаан сарыг хэрхэн тэмдэглэх бол? Монгол сахлааны мишиндээс оох бас чимш амар биш шиг. Даалгавруудыг хэрхэн гүйцэтгэх бол? Тэгээ гам бааж. Чам таартай гэж бичсэн. Би тэр миний яа юу дээгүй авсан. Манай бэр реалити.